Алмаас Movie Guide. За тэгэхээр Алиман та нартаа өвөрмөц хөөтөд зориулсан хатагта Peregrine-ийн байшин химэх өөрхөн кино ярихаар бэлтлээ. Jack Boy H-тэйгээ цуг амралтын өдрөө өвөөгийн дээ очихор явж ива. Одоо очлоо шүү энэ гэж залгатал харин өвөө нь бүр тоог сондорчихсон. Битгий ирээрээ нааш яа битгий зүглэр энэ гэж нэгэлсэж ижиг бүхий. Нэг ч юм сонолгүй мань хоёрыг пранктад байгаа юм бах та. Яас юм бол ийс юм бол хүний бодод яваад очтол. Харин гэрт нь дайм бос айтаа сүйтгээ сэндичлээд хайчихсан. Өвөө нь дэх. Зэх хэрэгч эхэллээ дээ. Тэгэд мөрөөр нь хайж хайж гэрийнх нь ард ойд цус нүүжинд тутгалдаад нүд нь цагаанаараа биш бүр хараараа эргэлчихсэн аимшигтай царай тийм хөвчдгийг Жакийн гарнаас тас зуураад шувууг бол чөвөө чамд бүхнийг тайлбарлах болно гэж миг сонисон юмнууд амдаа бүтэнсоороогоо диважингийн шатаар дамжуулс. Багаасаа өвөөгийнхөө ярьж өгдөг үлгэр домог хачин жигтэй хүмүүсийн тухай түүхүүдээ л хорвог төсөлж ирсэн өвөөгийн хүүхэд байсан болохоор тун чиг хэцүүхэн байхгүй. Ямар үлэг байх вэ? Баг байхад нь өөгийнхөө ярддаг байсан төхөөдөд гардаг газарт одоо л нэг очиж үзэхэр шийдэд явцгаа. Жак шин арал дээр очих уугүй юу? Өөрийнхөө үеийн нэг хулиган шүү хоёр бадтай нийлж аваад нөгөө яриад байдаг алдарт байшин дотсон чи харин балгас байв л яах вэ? Хамт явсан эд нөө. Наа чи уугасаа сүнсэн байшин штэ баг сүнс чүчгөртэй ах уу? Дотор нь ядаг үн зовлон юм байгаа ий гэж мэгэл. Манай хүн чи яаж тэсхв? Тэ сониуч цандаа хөдлөгдөө чүн ганцаар яваад очихсан. Гайгаар газар дороос гахаа гарч ирээд хөөгөөд зүгтчихтэ бүдэрч очиод ум маань яваад нэхв. Тэгээд гайхаа байгаагүй. Үхээч хөө хальт нокаутанд орчихгүй юу тоглосон. Тэгээс ирсэн нэг жаахан хөө өрийг нь мөрөн дээр өргөд тавьчихсан хэв нэг алхач байна. Яг нөгөө өрмөц хөөхтүүд мөнөөс өмн шүү. Тэгснэ итгэж үхэхгүй нөгөө хитээс зүгтаад наадгийн. Үгүйс яач читэх вэ? Аль уже даже бавши хоёрдугаар дайны галгүй үед байсан хүмүүс ч одон овшороо ч амд байх уу гэж бодоод үхэлцгээ хагартлаа айцэх өөрхий. Буцаж зүгтаад анх орсон буурчин газар очисон чинь цаг хугацаа өөрчлөгдөд өнгөрсөнд очихсан. Тэжээ байсан хүмүүс манай жагийг танихгүй. Энэ хийм бол мол тагнуулч юм шүү. Наца тамалж байцаа мэгш. Яг тэрхүү үед харин өнөө хүүхдүүдэр Жакиг аваад хамаг юм тайлбарлаж өгөхгүй юу? Тэгж явсаар хатагтай Peregrine-ийн байшинд очиж бүгднтэй танилцаад бас хүүхэд бүрийн нууц чадварыг ч мэдж явлаа. Жак хэрхэн яаж уухан юугаар юуны хүчин цаг хугацаагаар аялаад өнгөрсөнд очих вэ гэсэн чи хатагтай Peregrine өөрөө нэг нууц хүчтэй юм байна л. Тэр нь ерөнхийдөө цаг хугацааг өөрийн дураар удирдах. Тэнд байсан нэг залуу нь Анабель шиг баахан хүүхэлдэй нууц цуглуулдаг. Тэгснэ зармийг нь бүр өөрөө хийж мидэг хамгийн аимшигтэй түүний чадвар нь тэр хүүхэлдэй нүдэ айм оруулах. Ёо сижиг. Гэхдээ бүр энэс сижиг юмнууд байна. Амнасаа зүгээр гаргадаг хөө оройн хоолны үеэр ширээ дөрөн зүгийн нисгэд заварч маваарал. Ингэсээр өрөөний 9 цаг болж өдрийн хамгийн чухал үйл ажиллагаанд орцох. Бүгд байшингийн хагаадаа дээш хар цогсоод хадагтай Peregrine цаг хугацааг удирдах өөрийн гайхалтай чадвараараа хэрхэн амьдралыг ухраж өөрсдийн өхөж болох байсан аюулыг хойшлуулж байгааг бол харжул болж байдаг. Бод цаг хугацаа буюу одоо цагт аав нөгөө арал дээр ганцаараа гацчихсан. Өөрийг нь хайгаад байж байгааг Жак санаад үрд нэг өдөрт гацсан найзуудаасаа түрхэн салж аав дээр ирв. Санаа нь бүр зовчихсан амт хүүгээ хараад бөө баяр залвил. Жак Peregrine ахаа өөрт нь өвөөгийнх нь болон түүний өвгөлийн тухай хангалттай хэлж ярихгүй байгаад яах өөрсд маргааш нь очиж баахан шалж асуудал стил олигтой үг унахгүй хэвээр л Пөгтийг мэдгэнд ганцхан чи юу вэ? Ухааны бодод хүүхдүүдээс сутал нэгэнд би ч хам бүгдийг ярьж өгч чадах хинэг зааж өгч болж байна. Дагаад юу? Гэл дээврийн нэг мухрын харанхуу өрөнд хэвтэрт байгаа хүүдэр аваачдаг. Тэгсэн тэр нь нөгөө хүүхэлтэй удирдах залуугийн хүчээр хиймэл зүрх хийж амьлуулдаг хүү бахан тэр. Гараал зугатцсан. Хүүхэлцэх. За тэндээс гараал нэг хөдөлгөөн нөгөө хүлэнд төмөр гуталтай жингүү охин өөрт нь нэг нууцаа үзүүлэхэр болж далайн гүн рүү дагуулад хүртэл. Тэр тэнд бүр нэг усан дор нэг сүнсө хүлэг дотор нууц өрөөтэй. Тэндээ хувийн юмнуудаа хадгалдаг юм байж. Тэр охины хамгийн гол чадвар нь үднэс хөнгөн жингүүд биш харин агаарыг удирдах усан доторч цэглэхээр бий болгож чаддаг тав. Жаки өвөөгийнх нь хадгалсан юмнуудыг харуулад зөвхөн энэ хүүхдүүдээс өөр бас өвөрмөц хүч чадалтай. Гэхдээ муу хүмүүс байдгийг ч бас олж мэд. Бас өөр нэг нууц тайлагдсан зүгээр захын нэг хаа хамаагүй хүн хатагтай Peregrine-ийг бий болгодог цаг хугацааны өөрчлөлтөнд зүгээр ороод амьд гараад байдгүй байл т. Тэгэхэр мэдээж Жак ч бас ямар нэгэн бусдаас өөр онцгой хүчтэй гэж таарлаа. Тэр нь харин өөр хинт ч харагддаггүй аимшигт үл үзэгдэгч мангаснууд харах мэлми байхын тэр. Яг нөгөө өвөөгийн алсан тэр ойд байсан мангасыг харж чадаж байсан Жаки хүч чадал юм байж л тийм. Нэг өгөр бол тэрнээс өөр хүн мангасыг харж чаддаг. Ийхүү тэр аимшигт ад зэтгрүүдийн талрах нууцыг Peregrine Jackт ярьж өгөхгүй. Өвөг нь хүнээсэн байж магадгүй тэдгээр өнөө мөө талын өвөрмөц хүчтэнгүүд нь өөрсдийгөө өхөршгүй мөнх амьтай болох туршилт хийж байгаад бүтэлгүйтэд гайхаар ийм зэтгрүүд болоод туурччилтэй чаавас тэгснэ тэр үзлийн төрхөөсөө гарах ганцхан өөр бусад өвөрмөц хүчтэй хүмүүсийн нүдийг идэх. Яг ингэ яриад бижүүлэх харин
өөр нэг нууц газрыг заавгаа үхтлээ хагаад үхэлсэг нь харгах шахсан амт орж ирсэн. Хамаг хүн сандраад чүтгрүү дайрч манай бүх хүний нүдийг идсэн гээл. Тэгэд одоо ийш ирж байгаа талаар дуулах хэрэг. Одоо цагийн бодод ертөнцид ч бас аллаг гарчихсан хүн амтын нүд ухсан хэрэгэр хүмүүс шавал. Яг нөгөө хэд хийж байгаа хэрэг. Мөнөөс юм гай газар дороос Баарон хадан дотроос гэж Жакиг хадагтай Перегрин руу гэрлүүгээ явах замд ах уу дотор Баарон гэх нөгөө чөтгөрүүдийн ахлагч Жакийн замыг тосоод хүлээж явах гэтэр. Угаасаа жаахан тааруу харилцаатай байгааг хэлэхүү тэгсэн одоо бүр тэдэн дээр дайсныг дагуулад очихоор болчихлоо хөөх. Байдал хэрхэн яаж жирэгдгийм байгаа ёстой бурхан чөтгөр хинч фүү мэд. За тэр яах. Яг зөвхөн та хамаг юма зихэдл хувц хунраа баглаад байж ил үхэл хаалга уу тогших энэ. Байрон хатагтай Перегриныг шуу болгож торонд хийж аваад явтал. Харин хүүхдүүд нөгөө чүтгэр одоо ер нь энэгээл сүртэй бэлтэж мэлдэл байсан яг ирсэн ямар ч нэмэр واخгүй. Жакас бусдад нь үл үзэгдэж болохоор бүрт юутай тэмцээд байгаагаж мэдж байгаа амт тэнд нэг ширгэж واخгүй. Тэгж байшин дотор баахан хөөцөлдөж оройн 9 цаг болсныг анзаараад өөртөө байшингаас гарч байгаад нөгөө бөмбөг үндэг цагийг тааруулж байшинтайгаа цуг дэлбэлж чүү айныг юм барах шиг бол. Өөртөө баг л бүхээ шахчаад бас л гандан буурахгүй майр баатарлаг хатагтай Перегриний хаараас явах юм байх. Нөгөө усан дотор байдаг сүнсөө хүлгээ засч яваа далай гаталж араас нь марш янзлаад унаад яваа атхлие. Бас кино уу юм да. Ингээд манай хэд мэдхгүй нэг төлөвлөгөө ухаантай шүү юм боловсруулад аврах ажиллагаанд орцохололд. Хүүхэлтэй амьсгалдаг залуугаар баах өглөөд амьллуулаа. Чидгрүүд эсрэг тулалдуулж тулалдуулж манай хаялт. Одоо байран болон түүний нүхтэй ялж хатагтай Перегриник аврахал үлдлээ. Итсээц баран ганцаар өвлдөд яаж муу бандиг барж дуусгах вэ гэсэн тэнэг хог өөрөө Жакийн дүрд хуурж манай хүүхдүүдийг хуурах гэж байгаад мангасыг бас хуурч өөрөө нүдэ ухуулаад game over. Өөрсдийн нэг өдрийн цаг хугацааны тойргоос гарчихсан. Хугацаанд бараг дуусч байсан болохоор аргагүй ирэхэд бүгд буццгаж Жак ч гэртэй. Бүх чөтгөрүүдийг устгахчихсан болохоор өвөөж зүгээр болж Жак өнөө хөвдөг охин сайн болсныг нь гадарлаад олж очиод хайр сэтгэлээ илчлээж миний хүү гэж мэгэд сумлал цумлаж нэг юм. Жак ч урам орж зоригжээд явла. Тэгж нөгөө ховдөг охинтойгоо титанкийн дээвэр дээр хайрын эзэн шиг уянгийн хайлт хийж жан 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 болж байгаа юм да. За тэгээд бүгд амар сайхандаа жаргасна. Кино мандалс. Дараагийн киногаар уулзлаа. Турбай.